Гэтэл орчлон ертөнцийн одоо чиний хүсэж байгаа манифестийг өгөх нэг шалгуур нь би чамд байгаа зүйлийг өгнө л гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр энгийн жишээл энэ номыг би одоо авахыг хүсэж илээ. Маш үнэтэй ном байлаа. 10 сая төгрөгийн үнэтэй энэ Вавилоны хамгийн баян хүн гэдэг номыг би авахын тулд надад эхлээд байхгүй гэж болно юм. Ширээн дээр юу ч байхгүй. Гэтэл би төсөөллөөрөө тийм дайнсан ч болно, яасан ч болно. Энэ ном надад яг байгаа мэт би нэг уншсан мэт амьдрч эхэлнэ. Яг тэр зүйл автсан юм шиг энэ дээр ингээд байна гэдээ бүгд төсөөлөд байх юм бол миний тарих яах нь энэ ном нэрэл энд байгаа юм байна гэж бодонгуутлаа энэ номыг бодит ертөнцийн энэ ширээнд гарч ирэн эртэл бүх зүйлийг миний амьдрал тохиолдуулж эхэлнэ гэсэн үг. Нэг хүнтэй уулзуулна, тэр хүн дахиад нэг хүнтэй холбоно. Явсаар байгаад ямар нэгэн байдлаар энэ ном энэ ширээн дээр миний өмнө ирэхээс өөр замгүй болно л гэсэн үг. Энэ товчхондоо одоо манифест хийх арга зам. Товчхондоо чи толгоон дотор харсан зүйлээ гартаа барина л гэсэн үг.